За guys, channel-ийнхаа ээлжит дугаарт тавтай морилно. За, энэ удаа энэ 7 хоногийнхоо дугаараар хэдүүлээ юу нээх вэ гэхлээр үзэгчдийн хүсэлтийн дагуу Fever case-ийг нээхээр шийдчихэд байж байна. За, тэгээд Fever case маань мэдээж skeleton knife унадаг ийм case байгаад байгаа. Тэгээд хамгийн max win бол skeleton. Аа, тэгээ Nomad Marble Fade, Nomad knife-ууд унана. Тэгээд skeleton Doppler, skeleton Ruby гэх мэтчлэн ийм knife-ууд унадаг case байгаад байна. За, мэдээж covert print stream, FAMAS battery. А, тэгээ pink-үүд нь Shinobu, Glock Shinobu, AK series Rage буух юм бол эдгээр унах юм бол бас сонирхолтой байх боломжтой. Ийм case байна guys. За, тэгээ уламжлал ёсоор 10 case бэлдсэн байгаа. Ингээд олон долоо юм байрлалгүй шууд case онгойлгоод эхэлье. За, энэ 7 хоногт өнгө солилт байна уу? AK байна уу? OP байна уу? Skeleton knife байна уу? Ер нь цэнхрээр бороо орсон хэдэн 7 хоног өрнөц байгаа. Тэгээд энэ 7 хоногт comeback хийх үгүй юу гэдгийг одоо ингээд эхэлье. За, ингээд эхний case явсан. Гоё float-тай эсхий ядаж унаа. Цэнхэр унвал ядаж гоё float-тай гэсэн. Яа, ямар аймар бэлтэж байна. Ой. Ойрхон байгаа юм биш өнөөдөр. Covert тэнгүүтээ шууд pink бэйтлэнгүүтээ Min where Mockingbird. Exam унлаа. Матер унлаа. Яа, эвгүй эхэлж шүү guys. Эвгүй эхлээд шүү, эвгүй эхлээд шүү. Юу болох гээд байна өнөөдөр? Юу болох гээд байна вэ? Fever Dream. Gold байна уу? Print Stream байна уу? За, Fever Dream. Fever case, Fever case. Яв, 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 яв. Next exam. Дахиад minor exam. Юу болоод байна? Юу болоод байна? Mockingbird. Юу болоод байна юм бэ? Gold өнөөдөр байна уу? Gold өнөөдөр байна уу? 120 30 case-ийн дараас gold байна уу? Мм? Яа. Байдаггүй дээ. Well worn SSG. Байдаггүй дээ guys. Юу болоод байна? Байдаггүй дээ guys. Гоё covert унамаар байна ядаж. Гоё covert унамаар байна. Print stream унамаар байна. Field test. P2000. Я я я я я я я. Covert байгаа мó? Covert байна уу Gaben? Яв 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 ядаж цэнхрээс өөр юм унах хэрэгтэй байна. Бэтлмэргүй байна. Next 7 min where? Бэтлмэргүй байна Gaben. Доогуур унамаар байна. Ядаж searing edge өг л дөө. Please. Ядаж searing edge. Ядаж searing edge. Guys. Ядаж нэг AK. Fever case no гэж шүү. Fever case no гэж. За, түрүүн case үлдсэн. Өнгө солилт байгаа мó өнөөдөр? Дахиад гудралт юм уу? Нагсан гудралт юм уу? Дөрвөн case, дөрвөн case, дөрвөн case, дөрвөн case. За. За, явъя. За, өнгө соль, өнгө соль, өнгө соль. Өнгө соль, өнгө соль. Бэт явлаа, бэт явлаа. Яа, guys. Гурван case. Өнгө солимоор байна. Өнгө солимоор байна. Өнгө солимоор байна guys, өнгө солимоор байна. Цэнхрээс одоо бүр залхлаа. Ай. Яа, Love Lot Field Test to Minware Serpent Struck Field Test Love Lot. За. Цэнхрээс дээр юм даа. Цэнхрээс дээр юм даа guys. За, дараагийнх. Энэ 7 хоногт Аз байна уу? Энэ 7 хоногт Аз байна уу? Энэ 7 хоногт АК байна уу? Энэ 7 хоногт ОП байна уу? No. Next Min Wear Mockingbird. Энэ 7 хоногт одоо яагаад байгаа юм бэ? Men Wear Mockingbird exam. За, анимал татах юм. За, last case. Энэ 7 хоногт аз байна уу, guys? Энэ 7 хоногт аз байна уу? Энэ 7 хоногт өнгө солилт байна уу? Өнгө солилт байна уу? За, явсан. Last case, last case, last case нэг ич хэд үзүүлж штэ, guys. Яа. Унтраалт явлаа. Battle Scarred. Яа. Аймар гудралт явчлаа шүү энэ 7 хоног. За, яах. Case opening бол угаасаа л юм байдаг. Ийм байдал бол ерөөсөө ер нь expected байгаа даа. Тийм л байна даа, guys. Case opening оролдоод авах зүйл биш шүү гэдгийг анхааруулъя. За, тэгэхдээ энэ 7 хоногт бас нэг мэдээ байгаад байгаа. Энэ бүтэн сайнд live stream хийж тодорхой хэмжээний live-аар шууд кейс онгойлгох гэж байгаа шүү, guys. Тэрэн дээр анхаарлаа хандуулаарай. Шууд live-аар онгойлгоод gold унах юм биш үү. Ер нь тийм план байгаад байгаа шүү. Тэгээд channel-тайгаа ойрхон байгаарай. Update постууд хараад яваад байгаарай. Гоё stream явна шүү энэ бүтэн сайн өдөр. За. За, хэдүүлээ одоо өнгөрсөн 7 хоногийн giveaway-ний ялагчаа шууд тодруулчих. Яа. Өнгөрсөн 7 хоногийн giveaway-ний ялагч хэн байх вэ? Өнгөрсөн 7 хоногийн giveaway дээр маань Death End Collection-ы Deagle байгаад байгаа. Death End Collection-ы Deagle. Factory New 05 lot-той Fire Breathing гээд цэнхэр purple оруулгатай юм Deagle байгаад байгаа. Энэ Deagle-ийн эзэн болох вэ? Энэ Deagle-ийн эзэн хэн болох вэ? Яг одоо тодруулъя. За, 144 коммент орсон байна. За, эхлэе. За, энэ Deagle-ийг хэн авах вэ? Энэ Deagle-ийг хэн авах вэ? 3 2 1. Анар Эрдэнэ Ган Чанга. За, сүртэй нэртэй залуу тодорлоо. Анар Эрдэнэ Ган Чанга. Гурван толгойтой лууны profile picture-тэй. За, Анар Эрдэнэ, баяр хүргэе. Discord-оор холбогдоод claim prize section-д орж ирээд Deagle claim хийгээрэй. Тэгээд Discord-оо өөрийнхөө энэ ялсан YouTube-тэйгээ холбогдсон байх юм шүү. Settings connections гэж ороод. За яв. За, тэгээд баяр хүргэе. Чи Deagle-ийн skin-тэй боллоо. Nice, nice. За. Энэ 7 хоногийн giveaway. Юу байх вэ? Guys. Юу байх вэ? Энэ 7 хоногийн giveaway юу байх вэ? Юу гэж бодож байна? Юу гэж бодож байна? Юу гэж? Юу гэж, guys? Нөгөө нагсан Minware Slate. Өмнө тэрний өмнөх 7 хоногт хүн claim хийсэнгүй. Энэ slate-ийг одоо хоёр удаа хүн claim хийсэнгөө. Яатсан slate юм бэ? Нэг хүнд очих гол хүлээгээд байгаа юм биш үү? За, энэ slate-ийг Нагсангийн энэ 7 хоногийнхоо giveaway оруулж байна. Яагаад гэх юм бол claim хийгээгүй. А тэгээд claim дараагийн 7 хоногийн видео орохоос өмнө skin ээ claim хийхгүй бол тэгээд хүчингүй болж байгаа шүү. Тэгээд дараагийнхаа хүндээ очино. Тийм болохоор өмнөх дугаарын тэрний өмнөх дугаараа хаж азтай маань азгүй байна. Sorry. За, тэгээд энэ 7 хоногийнхоо giveaway-д энийг өгнө. Энэ дугаарын giveaway. Тэгээ дараа 7 хоногт энэ giveaway-ний эзнийг тодруулах болно. M9 Solo стикертэй Minwear Slate гоё АК, чамин АК, цэвэрхэн АК байгаа шүү. За guys. Энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. За тэгээд энэ бүтэн сайн өдөр live stream ээр хэдүүлээ. Нэлээ хэдэн case онгойлгоно. За түр bye guys. Анхаарал тавьсанд баярлалаа.